Яа тэгэхээр та бод хэрэглэгч хаан тийм болох тэр маа энэ жигэрэд бичээнгээд оо баярлаа. Тий. За тэгэд ямар хэрэгээр явж байгаа вэ лээ? Би нэг гомдол мэдүүлж явнаа. За юун гомдол өгдөг лээ? Энэ нөгөө миний картыг танаа энэ мөнгөний машин ATM чин залгичлаа. Та код буруу хийчих юм шүү. Гэхдээ энд чин код ямар хамаатай юм бэ? Энэ миний карт юм амттай байгаа юм уу танаа энэ ATM чин тийм өлөө юм уу? Энд ATM ямар ч үлэн байхгүй л дээ. Зүгээр та код 3 удаа буруу хийчихлээр манай ATM чин карт чин очдог байхгүй юу? Ойлгож байна уу? Та жишээлбэл төрсөн он сар өдрөөрөө хийчих юм бол код мартахгүй тэгээд картаа мөнгө авна шүү дээ. Аа, төрсөн он сараараа бас код идчих болох юм байна те? Тийм шүү дээ. Аа. Би хизээ төрлөө. Би яаж мэдх юм бэ? Гэхдээ юу гэсэн та чинь хэрэглэгч таа бол хаан тэгээд хэлсэн биз дээ. Тийм. Тэгээд хааныхаа төрсөн өдрийг яагаад мэддэггүй юм? Гэхдээ хаантай ийм байх юу ээ ч юм. Яагаад байгаа юм бэ? Тодод байгаа юм хаашийн? Гэхдээ тэгвэл анханасаа та нар яах гэж надад кодтой карт өгсөн юм бэ? Гэхдээ таны мөнгө төгрөгийг чинь хулгайч нараас хамгаалах гэж кодтой карт өгж байгаа шүү дээ. Миний мөнгө хаана байгаа? Данс чи байхгүй юм уу? Надад таас байгаа юм уу? Юу яриад байгаа юм бэ таашгүй. За за тоглосон юм аха. Би нөгөө танай нүүдний зогсоол дээр машин харддаг шүү дээ. Тань дээ нү та намаг. Оо тийм биш тий. Тэгээ харин цонхоор харсан чинь таны энэ ширээн дээр чинь баг гой гой юм бичэн итэр харагдаад харан давраад ирлээ л дээ. Нёгийг авчих уу? Одоо авах гэсэн. Баярлалаа аха. Дахиад нёгийг авчих уу? Одоо тэгээ тэг. Оо тэгвэл бүгдийг нь авчих ёо. Баярлалаа аха. Ястай их баярлалаа. Баярлалаа. Залтай нөвшөө. 1 2 харин 2 дугаартай уулзлуулагч 1 дугаарын цонхонд очноо. Сайхан дуутай охноо. Үу шээ аава, ажил дээр юу хийж явж байгаа юм бэ? Аав нь хүүтэйгээ уулзах гал явж байна. Би аава, нөгөө хүүгийнхэн 20-ныхын мөнгийг зохицуулсан уу? Тэрий чинь зохицуулах гал ижийтэй чамд ирсэн юмсан. Ээж чинь зааланд л явсан. Өө чавган цаа наашаа. Их хөрх штий миний юу ээж. За минийх. За яасан бэ? Ээж аав ер нь ярьж хормын хийх арга олчлаа. За ямар арга байна? За. Одоо ээж аав нь байр өөрсдийнхөө байрыг танаа банкнд барьцаан тавиад. Аха. За тэгээд нэг 10 сая төгрөг зээлж явж байгаа. Хормын хий та. Ий миний юу ээж ухаантай шүү. Одоо хатам ээж аав чи нүрийг яаж харах вэ чи аа? Тийм ээ. Энд чигэрүү. Тий. Энд хармалч хаа. Чи болоо чи камер маамир харж байгаа. За. За тэгэхээр ингэнэ. Миний хүү бит хоёрын хүүхэд биш мэдээ банкны ажилтнаараа тэгээ сайхан юм а бүрдүүлээд аваа. Зүгээр юу? Аха за. Энэ хүний хүүхэд биш ээ. Миний их. Тийм үү? Чи одоо хэлж байгаа юм уу? Юу? Миний хүүхэд биш юм уу? Юу гээд балаараа зөвнөөд байгаа юм шиг. Бит хоёрын хүүхэд биш. Банкны ажилтнаар материалаа бүрдүүлээд авах гэж байна. Тийм. За тэгэхээр ихчээ эхлээд анкет бүгэлнэ. Ямар ихчээ? Гэхдээ ихчээ эхлээд анкет бүглэн шүү дээ. Чи чи ичигээ ихчээ гэдэг юм. На үгэн бодож ярина шүү вэндэ. Та ярьж байгаа яаж чадах вэ? Би чи эдийн засаж үздээ. Оо тийштэй хэлээ. Дүмжигээ хэлчих ямарчих юм ачаа. Ичигээ ихч гэдэг хүн байд юм уу? За аваа зүгүр. За тэгэхээр хэний хэм блэ? Гэндингийн мөнгө цэцэг. Аха хэдэн настай вэ? 67. 67. За тэгэхээр харна. Оо зээл авч болохгүй юм ба штэ. Ягт. Ягт гэвэл нь шүү дээ, тэ. 65-аас дээш насныхан 5 саяас дээштэй л олгохгүй гэж байна. Одоо 65 өнгөрчгөр хүн биш билэгч гэсэн үү? Тэгээ хүн л дээ. Гэхдээ тэгээ ягт олохгүй. Энд харин ингээд журам ингээд бичигдсэн байна. Ягт олохгүй байгаа юм бай тэрийг хилээд их гэдэг шүү дээ. Йоо, ээж би хэлэх гэхээр надад эвгүй шүү дээ. Би зүгээр харуулчихъя тэхүү. Зэ. За одоо ингээд дээл авлаа шүү дээ, тэ. Аа. Дээл авбал тэгэл маргааш нь бүг. Йоо, ксоги. Дээл авбал тэгэл маргааш нь дүү. Үхэд далдарна гэж юу юм бэ? Чи чи яасан муу яртааг? Ичи яваг өхнийг хэлэхэд хэлэхгүй нь чи? Би тэгэж хэлээгүй шүү дээ. Энд чи журмандаа ингэ заасан байгаа байхгүй юу? Тэр журмандын тэгэ битсэн байгаа юм уу? Тий. Нэр тэгэ нүхэх учраас зээл олохгүй гэв чи. Хээ ямар нүгэлтийн журам баталтай бэ чи? Миний хөө. Тэгвэл ээж аав нь байрныхаа ордыг хүүгийнхаа нэр дээр шилжүүлээд чиний нэр дээр зээл авчи. Миний нэр дээр зээл авч болохгүй шүү дээ. Яаж вэ? Би чин зээл авсан байхгүй юу? Гар уус авсан юм. Ямар? iPhone 6. Аа, тэрний 50-60 мянга төгрөг байлгүй. Тэрийг төлчин. Тэгээд зээл авчи. Вэ, тэр чин 2 сая 500. Юу гинэ? Юу гинэ? 2 сая 500-аар авсан юм аа. Бүгд үтэн 2 сая 500 мянга төгрөг уцаач чам уу? Аа. Хүү, ёстой ингмээр санагчлаа наа чи ой.
Зүгөө ээж тэр гар утсыг чинь бариад явах дэрэн штэ тэ. Нэр төрийн баталгаа байдаг واخгүй юу? Өгсөн арслангийн толгой. Чиний нэр сүрийн баталгаа гэж ямар байдгийг минийхөө утас бол зүгээр хэрэглээ. Харин тиймээ би мэд чинь тэр утас чинь ингээ бариад явах дэрэн хүмүүс чинь их сайхан хандаад байдаг واخгүй юу? Өө сайн уу юу байна уу? Чи галзуураагүй биз? Гү чи 2 сая 500-аар гү тэр чи яадгүй өөрөө ярьдаг утас уу? Яадгүй нисдэг үү эсвэл яадаг юм бэ? Бэ тэр чи орчин үеийн утас та хоёр өрдөөс ойлгохгүй. Гү чи яаж ойлгох юм бэ надад чи минийхөө? 100 харин ороо дугаартай үйлчлүүлэгч 2 дугаарын цанханд очноо. Ягаад мандраад байна та? Энэ сайхан хоолойтой өхнөр нэг үлгэр яриулаад нам унтах юм. Зөв зөнөөр чи. Өдөр болгон кофе хоолой сонссоор байтал. Чиний төлөө гашгсаар гад кофе цаолоо шүмэд үү? Гүчи ер нь ирүүл ухаантай байна уу? За хийж хийж бай. Гүч хийж. Их чинь нэр төр зэйл бол болох юм шиг байна шүү. Гүч тий болгоотгоо чи. Чиний хурмыг хийхдээ танаа багнас зэйл явах гэдэг нь ойлгож байна шүү. Харин тийм ээ би ойлгоод байна. За одоо хараах юм. Оо бас болохгүй юм байна шүү. Яасан? Их чинь жирэмсэн биз дээ. Тэгээд тэгээд ажилласаа чөлөө авах декрет авсан байгаа шүү дээ. Тэгээд декреттэй хүн зээл олгохгүй гэж байна. Одоо жирэмсэн хүн бас хүний танаас гар явчихв. Танаа банкнаас юу зээл авдаг хүн байд юм бэ? Байгаа байгаа. Өчи юу яриад байгаа юм бэ? Наадч жирэмсэн хараах хил та. Учир утгагүй журам боловсруулах юм ээ чи. Өө дүүгийн нэр дээр авчих л та. Гү тий болгох юм бол болгох л та. Алаа л та. Оруулаа тэр. За. Би ашиггүй. Би зээлийн хүн гэж төлхий эсгүй өндөр. Тэгээд нэг ийм сонин сонин журам батчихдаг болимор юм. Гү бид нар батлаг үн дээрээс батлаад тааш шүү дээ энэ юм гэж. За минийх. Өө. Сарахыхаа. Миний хүн ашиг сугаат. За. За ахтаа ичи аваар та сайхан тусвална мэд үү. За. За жижигэ миний дөө. За. Чиний нэр дээр зээл авнаа. Өө миний нэр дээр зээл авч болохгүй. Ягаад? Яаж байгаа? Би чинь пүрэс хорийг зээлээр авсан шүү. Өчи энэ чи хүний машин гэвчтэй чи? Тэгээ ягав. Би чи хүн юм байгаа үстэй. Чамд одоо зээлийн барьцаанд тавьчих өрөөсөө аймасч байхгүй штэ. Юу барьцаа чи машин зээлэр унж байгаа бэ? Өчи юу барьцаалцээ? Аав ээж хоёрын байрыг. Оохо. Өч готомжид гарцсан явж байгаа юм штэ хөөе. Өчи одоо тэр чи гар хөлийн үсгийг зурж иж өгдөг юм уу? Би чи энэ хоёрын гарын үсгийг яаж авсан? Ээжийн гарын үсгийг сая Мартин аймт цэцэг бэлэглээд тэгээд падан дээр гар үсэг зурлахтай доор нь хортой цас тавьж гавцсан. Бүгд чи чинь бүр цэцгээр байраа өгчөж байгаа юм биш. Наа чи намайг цэцгэлүүлчихсэн юм байна энэ чи. Чи аавын гар үсгийг яаж авсан юм? Ваа, бүтээр бол тохирлцсан. Аав тэр өөрөө даалуу тоглох гэвчихсэн. Тэгснэ аав хайчих цаг чинь ээжтэй битийлэр даалуу тоглох гэвж ингээд. Та энэ дээр гар үсэг зураад өгөөч гэсэн чинь зурчаад гар авчихсан. Чи чи ясан даалуунаас байраа өгчсөн юм биш үү? Тэгсэн бай. Гүчи яадаг том толгой вэ? Чи яаж байгаа юм бэ чи? Би яа. Гүчи надад барьж аваад мөчийн хугац гаж. Эцэг эхийнхээ гал голомтыг яаж байгаа юм чи? Гүчи яаж байгаа юм бэ чи? Гү тэг очиж очиж пүрүс аваад тахтай яхав дий чи. Энэ Улаанбаатараа дүүрэн пүрүс байна. Гүр чулуу аваад харахгүй шидгэж пүрүс сонгож чиш мэдэж гэж. Дотроос нь бууж ирж байгаа ч одоо чин цаана ярьсан готтай гэж байгаа. Гү энэ нүдний булаа чи халуун зунаар цаана ярьсан юмсээ явж шít. Гү энийг мөчийн хуглаач яа. Гү эй эй эй. Хүүхдээ ажил дээр байна надад. Тавхийн. Гүш одоо яах юм бэ тэгээд яах юм? Би хоёр яах юм? Гү би яах юм бэ хөрөнгө болох гээд байна шүү дээ. Чи 2 сая 500 мянга төгрөөр утас авч ягаар над хөрөнгө хийчих гээсэн шээ. 1 100 20 4 дугаартай үйлчлүүлэгч 3 дугаарын цанхан очноо. Гү яава чи нэг үлгэр яривлаа суу ирсэн. Гү чи нэг агуулга хэлбэрийн зөрчил гэж чинь энэ үгүй юу? Өөчгөн дээр 5 хантай гэр барьчмаар юм биш үү? Танк шиг амтун байна. Дугаа бай. Сайн байна уу? Сайн байна уу миний хөө? Баярлаа. Яасан сайхан дуу хоолойтой байна дээ. Системд маань гэмтэл учраад би өөрөө тайлбарлаж хэлж байгаа маа. Манай үгэн чиний хоолойд унт тусаа сүд болчих. Дугуй чи. Дахиад нэг дугаараа төгөөч миний хөө. 1 100 20 5 дугаартай үйлчлүүлэгч. 7 дугаарын цонхонд очоорой. Манараа дагараа таадгаар. Оо, аав одоо яах юм бэ? Тэгээ бид хоёр яах вэ? Чи банкд ажилт дээр байгаа үстэ. Гү та чинь эцэг хүү юм байгаа үстэ. Чи хүүхэд хүн юм байгаа үстэ. Гэр бүлийн хэрүүлээ гэрте очиж хийн үү. За, ойлголоо. Оо хамгийн бүтэхгүй маа нэр. Яв цайнд орох уу? Банка хагаад араас яв. Өгзөгрөө битгий хараад
бай. Нүдний хор орох гэж байна. Арай гэртээ харин уха. Одоо яах вэ? Ингээ банкны гадаа суугаад байх уу? Гэ яах вэ гэж та энэ хүүхдүүдэд үг хэлэх хүн үгүй нөө? Чамд одоо сурна тэлээ гэж юм байна уу байхгүй нөө? Байсан дасарсан. Толгой дээр чи гараа суулаа. Гудамжид гарч ий. Юу гэж бодож чи? Тэгээ одоо яах вэ? Хөөе. Аа байна уу? За би нөгөө 50 сая авсан шүү. Хэ. Дөнгөсөө бэлэн боллоо харин. Аа одоо надаа явж чинь. Зүгээр зүгээр. Хамгаалагч юу? Хэрэггүй хэрэггүй. Яавал гэж чи. Гэс банк руу очоо тэгээд Ош уцаар ярьж байгаа машин ачаад. Хөөе цагтаа. Хөөе наач миний биш юм. Ямар ивгүй юм бэ чи? Нүтэн дээр орчихо явчих. Машинтаа суугаа яваад өглөө. Энд 50 сая төгрөг тагнуултаа гэнэ өндөр гарч байгаа юм шиг болох шүү дээ чи. Цинг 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 цэринг цинг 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 цэрэри цинг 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 цэрэри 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 цинг цинг цэрэри цинг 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 цэрэри цинг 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 цэрэри цинг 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 энэ өөр хүн ирээд авчих байх та. Үгүй авгүй л авга л дээ ямар хамаатай юм. Үгүй энэ гурван хүүхдээ чи хувь зээ гэвдээ дээ би өдний наслахтаа ийм юм хийж үзээгүй би. Чи чи яадаг улаан коммунист вэ? 50 сая төгрөг гэвтээд нь шүү дээ чи. Энэ хизээч хоол болохгүй. Чи өөр хүн ирээд аваа явуул шүү дээ. Тэр хүн яваад өглөө. Хулгай хар мөртөө байд. Өнгөө цагаан хүлэг мэн. Дүүлж. Өө эмээ тусах уу? Таша! Бицг чинь ёо. Ёо ёо. Яа чи надад тус болохгүй шүү миний хийш яваарай. Өө тэр мөнгө цагаан хүлэг нь тэр нис чим он. За. Өгөр ямаараа миний хөтөр аа яасан сайхан онгоц араас гүгэр миний хаа. Би энэ авгач бүр сурцсан юм биш үү? Ого. Энийг авчиж идэх үү? Болохгүй. Энд тэнд камер харж байгаа ич. Чи зөвшөөрдгөө юм бэл надад зөвшөөрч хэлээ чи. Би тийм бала юм ярив. Байна, байна, байна. Хүүхд үч зэг. Хүн ирдэг ч. Оо цаа. Бүр мэрэгчлийн болцсон юм биш тийм чинь. Оо би хаана авах гэдэг чи чиний явсан газар ачаал явж штэ тийм. Банкны чи үүдэнд байна. Босооч я би засж байгаа юм шиг муухай харагддаг юм. За би энэ хүн амтаас асууй заяо. Тэгээ эргээ чамруу харья. За за миний хүү энд байгаа. Шимээ тайн хавар шүү дээ тий. Нэг манитэн бүгж хараагүй зү. Бүгж хагаад байгаа юм уу? Тий. Тэнт нэг хүү я тэр хүү аваад зогч юм хэрэг үгүй. Өмч тагч ямар цүнхтэй мөнгө хайж байгаа юм шиг гарч ирдэг аг байж. Энэ хавч юу нь юмтай юм юмтай газар юм шүү. Чиний хүр заваад уухно. Алтны судал дайрах бай дээ. Миний үгүй чи өөр авдаг юм бол надад зөвшөөрч гэдэг үү? Байж. Чи хүүхдүү чи өрөнд баригдаад өөртөө үрзэл насны бөгсөн торны цан суумааргүй байна. Яг би ялын нийтлэл дээр яв. Өгөө чи би чи ингэж байгаа чи амар хайш юм чи хайр мөй. Өгөө. Зүгээр марчлаа. Аза буурдуудг нь анхааралтай бай. Хоёуг хишгээ зайлах нь байна. Энэ хүн сайн хилдэ. Өвөө минь анхааралтай байхгүй бол гарзы чинь үүд нээгдэж, орлогын чинь үүд хаагдана. Их усны 600 зуун хамаг амтны тусын тулдна. Адсав. Анхааралтай бай. Тө бурхан багш бандигаа гүйлгээд буян заяага хайрлаа штэ энэ чи. Юу яриад байгаа? Зүгээр нэг лам хөөхт байна. Тө би юу лам өөр аваагүй хүн өгсөн шүү. Чи тавиа чи камерман. Юу гэж би 50 сая төгрөг газар хайж идэв тэний хүн биш мэдв. Чи бүр дараа. За өнөөдөр чи яа нөө хэдэм. Өндөр насны төсөлтөд үргэлжсэн юм минь дамжилдаг санаа. Тэсэлдэг бол сайн нэм уу, аль нэм хөө минь сайн сайн баяр дэ. Хош.
хайсан гэсэн зүүдийг хар буруу санаад санаа тайгар авах юм бол сайн юм уу юу аль нь вэ хөө? Сайн сайн тэр бол сайн, баригдахгүй бол бүр сайн. Хүүхдийн хорь мэг хийж байгаа хөгшин ээжи бүр сайн. Айяяя тэр бол муу, авирын нэгт бол бүр муу. Анхаар засаж авахгүй бол тэр хулгай чугунц маш муу. Чи юу гэд муу ярьлаад байгаа бэ? Халуур яв. Би лав энэ мөнгө хайж чадахгүй шөөш. За, нэг ч хүн арсан. Ээ тэр юм эсвэл дүршө гэж. Бөхшө, буцааж байранд нь аваач тави. Чи чи юу яриад байгаа бэ? 50 сая төгрөг ойлгож байна уу? Хүүхдүүд чинь бүгдээр өөр зээлтэй байна чи ойлгож байна уу? Надад нэг л муу совин датаад байна. Чи би чи муу ярьлаад байна. Хинч мдэггүй, хинч баригдахгүй. За, баяртай. Юу баяртай? Наад чинь цаг да. Чи муу ярьлаад байгаа. Наад зүгтээ бүгд аваад нуугаач. Боли миний хурууны хөөлт чинь яс шиг зүг. Хээ, ий муу ярины зэрэгтэй насыг барьж авсан хэрэг байна. Би юм хэрэг бодож байна. Им хулгай цөөнөгтэй насыг барьж явж байгаа юм уу? Та чи хүн орж ирэхээр мөнгөний талаар ам ангаад байвал алын шиг жамаа гэж. Би энэний гарт өгөх юм байна л да ер нь бол. Оо. Ээж ирдсэн юм уу? Чи чи байгаад. Сэжигтэйг байна дагаагүй. Та чи яач вэ? Яс. Ким ийцэн шиг гэлбэлцээд хулгай ийцэн юм ааши. Аа энэ баригдах юм байна. Минийхо эмэгтэйчүүдийн хорих хорих нь. Яг гэж байгаа. Юм ий гэж мэт хөөж яхад дулаан гуцыг бэлтчихээ. Ээ, ямар муу ёртой цөөнөг вэ? Орцгошоо чи. Чамтай би яриатаа гэж мэдэрэн чи. Игэл муу совин даа. Миний өгөн тайм бай зүгээр. Хүн амт нь олд юм бол хоёлаа яаж ичгээ төлөөд барагдуулъя л да. Ойлгож байна уу? Хулгай хар мөртэй вэ? Зүгээр чи тайван байж яахгүй. Ялын би идэх юм төө. Чиний нас хүрх болоо та чаавас. Э? Чиний нас гүцэх юм. Миний хоо дулаан гуцын нэвэ дэр. Мөнгөний талаар ам ангаад юм бүлийн шүү чамаа гэж мэдв. За энэ чавганц бүр цайрцсан юм байна юм. Оо яана яана одоо яах юм бэ? Яса. Гэ камер дээр бүх юм бичигдсэн байна штэ. А бүр цугаараа бичигдчихв. Бүгдээрээ бичигдчих. Би чамд хэлсэн баха. Захирал буур. Ажлын албан газар яг тэр гэр орныхоо хэрүүл хийд ингээд. Одоо намайг ажлаас халах гээд байна штэ. Гэ чи ажил дээр усаа асуулаа яах юм уу? Тийм. Ажлын гадаах биш үү? Юу гадаа юу болсон юм? Оо өгсөн азрагны толгой. Хүн айлгаа ичхэн тэр ажилласаа гар. Юу л байна мөнгө байна зүгээр. Энэ авгаа бүр сайрчлоо. Ээж зүгээр үү? Зүгээргүй болоод байна ээж чинь. Минийхөө. Миний аяг хөт найшаа гараад ирэх. Ээж чинь сайхан мэдээд болгоё. Хормын хийх мөнгө олсон. Олсон. За та нар хүн амьтанд аа гэж ангааж болохгүй шүү мэдв. Ээж аа хоёр нь. Ань насаа дэнчтэй. 50 сая төгрөг олоод ирлээ. 50 сая. Аав нь ямар ч хамаагүй, ээж нь чээл олсон. Наа хэрэгээ өөрөө үүр ирч. Энэ зөнгөөс би салья. Одоо чамайг хин тоодё юу? Аа зүгээр нүүр гараа гаргаад нөгөө хуцаамсаас гаргахад хөт хаал хүн олж ил тарай мэдв. Надад ч хүн байна яа. Чи чамд хим бэ гэх. Нөгөө банкын дээр нөгөө хаалгаа тоглосон тамас. За. Миний хүүхэд 15 сая төгрөг ин ав мэдв. За тэгээ 10 биш 15 сая 20 сая сэтгэл хангалуун хий. Ирсэн зочд яа тийм мөнгө тарахгүй миний ээж гэсэн аав гэсэн ээж гэсэн аав гэсэн гэмэдв. Наанаас аав гэсэн гэдгээ гас зүгээр ээж ярээ юу. Миний ах 15 сая төгрөг аваад тэр гашаа байшингаа өөр юм болгоод таа. За нөхөр мөнгө төгрөг байхгүй хаяа явсан гэдэг аав. Одоо мөнгөтэй болсон гэдээ дуудаад аваад тэр мэдв. Эцэггүй хөөг төрүүлтэй биш чи. Яашгүй. Чи мөнгө аваад надаа цаана ярьсан гутаа сажаараа чи мэдв. Халуун зунаар чам шиг ийм өсөө явчихд хүм байт юм аа? Үеийг чи юу өмсч जैन? Jordan 28. Тэм пүүз авчихсан мэт үү? За. Энэ авгаа нэг өвхтлийн өмнөх гялбаа гэдэг шиг нэрээ. Их талчхан дээна чи нэрээ. Чамайг хялцах тосон би гялцсан да мэт үү? Чи бит хоёр нэрээ. За, үлдсэн 5 саяын ээж аав нь аваад нутгаа үзчихэд хүрээд ий. Би ямар ч хамаагүй би явахгүй зүгээр зам юу нэгээр явна. Чи тэр мөнгөөр яв. Чи яах гээд байгаа бай чи яа дээ? Эче, надаа 15 сая биш, надаа 20 сая өгчөөч. Үй, чи яхаар 20 саяг авдээ? Гэхдээ би ч юм уу надад гэр бүлтэйгээр би 20 сая чи зүгээр 5 сая 20 сая авч. Чи харин оюутан 5 сая авсан юм биш үү? 20 сая би аваад чи 10 сая. Гүн алаагүй бавгыг хувааж идлээ илэр чи хоёо. Бавга алдсан юм уу? Аа? Надаа арьсыг нөхчөж би дахыг гээд өмсч л доо. Надаа саврын хэрэгтэй штэж. Надаа толгойг нөхч тийм үү? Оо чи бас надаас нууцаар хоройтой ан хийцэн үү?
Oh shit, fuck. Хүйний дөрөв юмтай яаж насыг барна бэ? Олоогүй мөнгөийг хуваагаад авчлаа гэж ярьж байгаа юм шүү бэ? Олоогүй мө. Бага бага. Тэгтээ чи. Ташаа. Яагаад чи бэ гээш та надад мэдв? Яачи? Мэдхгүй. Та чи битгий муу ярьдаг. Хэмбэ? Цагдаагийн байгууллагаас явж байна. Би чамд хэлсэн гөгш юм. Яг ингэ. Та чи мөнгөний талаар ярьж болохгүй шүү. Би чамд балконоор түлхэж алан шүү. Энэ бүр шийдсэн, цайлдсан гэдэг нь болж байна да. За амар гэр яхмал ган зэрэг. Та мөгцтөг мөн үү? Тийм байна. За юу хийснэ мэдчихэж байгаа үстэ. Тэр камер дээр нь цуваараа гарчихлаа. Оо тэгэлгүй яах вэ? Тодоос тод бичгдсэн байна. За би буруугаа хүлээж яана. Намаг аваад. Хөө имээ босооч. Би дулаан говцын аваад. Яач нэ. Энэ зэрэгтээ би насаараа хайрлаж байгаа. Миний хүүхдүүд нэг арга чарга. Хавэт ах навсэ. За худлаа яриад та. Үнэн би ав. Камерт бичигдснээр бол тэр имээ байлаа шүү дээ. Тий. Тий, би юм авчихсан. Тий. Намаг авчих. Оо энд ямар юм бэ? Би энэ имийг нэг ав гэж хүчээр тулган шаардсан. Энд гэр бүлийн хүчээр хэлэл орсон. Юу яриад байгаа юм чи даралт ихтэй шүү дээ. Чи зүрх муутай хүн. Хөөе. Би хүүхдүүдийг чинь төрүүлээд өгсөн. Өсөх нь чиний өргөлөгч юм. Хүүхдүүд ээж тагаан байхад алдаж байгаа юм байна. Намаг аваад. Гэхдээ та яаж одоо тайван байлаа энэ чи. Танд лам хүүхэд өгсөн байсан биз дээ. За ил юм ээ. Тэр сүх аав. Байхгүй цугарынгийн үрээд дууссан ял айдл. Юу? Бага. Байхгүй шүү. Бага. Байхгүй. Тавчи. Тавина чөмгий чинь таши шүү. Чи таш. Бүгд дүл. Чи муу яах юм? Энэ мөн юм минийхөө. Яашгүй гэж. Оо, нэмээ та хоёрт маш их баярлаа. Чи баярлахгүйгээ яах вэ чи? Юу би шатаа төглөдөг вэ? Та хоёр ямар их хүн тус өргөж байгаа мэд чинь үү? Энд дотор чи манай Монгол эрдэмтдийн Эбола вирусын эсрэг гаргасан 50 сая тун вакцин байгаа. Энд мөнгө байхгүй мө? Байхгүй, мөнгнөөс ч үнэтэй байгаа юм ээ. Оо, үхсэн арслангийн толгой. Гэхдээ эмээ та биш дээ. Дэлхийн хүн төрөлхтний эрүүл мэндийг аварсан баатарлаг авьяа байгууллаа. Тийм учраас таныг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 50 сая доллараар шагнах болсон. Минийхөө. Тэр банкны гадаа байхад нахан төрүүлж очиж авсан юм. За худлаа яриа таа. Мөнгөний сургаар сэргэлэн өгөөвэй. Чи яасан? Хитэн мөнгө шиг биних. 50 сая доллар. Одоо та хоёр намайг дагаж яваад цагдаагийн хэлцээр очиод өндөр хамгаалттай шаглаа авцгаа. Яв яв гэлц. Хайц. Одоо цагдаараа очиж шоронлоо госчихгүй байц. Йоо, дүүрч өгөөвэй. Ай ээ чи би тань таамт яваа. Миний хүүхдүүдийг та заяанд биш. Ээж зүг хормын зантай хийнэ байд уу. Энэ юу халаа явчихваа? Энэ өгөөш үеж магтгүй шүү. Гэ, эднэр худлаа ярихгүй. Мөнгөтэй болчихж байгаа юм биш үү? Харин тийм. Хүүе, мөөж аа хоёр минь үр хүүхдийн төлөө өгөхээс наагүй байх юм. Та хоёр юу нутг руугаа явж амар цай юу? Одоо л нэг хүүхдүүд шиг ярьж байна та нар. Юу н мөнгөтэй мөнгөгүй эцэг гэхийн гих сэтгэл байж байгаа ч хүний үр хүүхэд юм бол нэг сайн совин датаа явжлаа. Ээч ч юу н мөнгө авч байгаа юм шиг байна. Аа? Юу н миний тэр баярыг гэр бүл дээр очиж хуваалцсан. Явцгай хүүхдүүд минь.